Монгол улсын батлан хамгаалахын сайд энх болтын урилгаар Оросын холбооны улсын батлан хамгаалахын сайд Сергей Шойгу өнөөдөр аль биесний айлчлал хийлээ. Түүнийг Оросын холбооны улсын батлан хамгаалахын орлогт цайд тэргүүтэй 5 генерал албаны болон хэвлэлийн төлөөлөгчд дагалджээ. Монгол улсын батлан хамгаалахын сайд энх болт Оросын холбооны улсын батлан хамгаалахын сайд Сергей Шойгунаар хоёр улсын батлан хамгаалах салбарын харилцаа цаашдын чиглэлийн талаар хэлэлцэж, цэргийн хамтын ажиллагааг хөгжүүлэх урт хугацааны хөтөлбөрт гарын үсэг зурлаа. Уг хөтөлбөрт батлан хамгаалах, зэвсэг түвшний удирдлага болон цэргийн боловсрал, эрдэм шинжилгээ, эмнэлэг, хүмүүнлэгийн хамтын ажиллагааг цаашид хөгжүүлэх чиглэлийг тодорхойлжээ. Гарын үсэг зурх ёслолын дараагаар хоёр талын сайд Оросын холбооны улсын батлан хамгаалах яамнаас Монгол улсын зэвсэг түвшний хэрэгцээнд буцалтгүй тусламжаар нийлүүлж буй цэргийн зориулалттай техник тоног төхөөрөмж хүлээлгэж өгөх ёслолд оролцлоо. Хоёр улсын харилцааны хүрээнд Оросын талаас цэргийн техник тоног төхөөрөмж шилжүүлэн өгч байгаа нь хоёр талын цэргийн салбарын хамтын ажиллагаанд тэмдэглэхүйц чухал үйл явдал бөгөөд энэхүү цэргийн нисэх онгоцны буудлын үйлчлэгэнд ашиглах техник тоног төхөөрөмж нь Монгол улсын зэвсэг түвшний түүний дотор агаарын цэргийн хүчний чадахуйг нэмэгдүүлэхэд зохих хувь нэмрээ оруулна гэдэгт итгэлтэй байна. Энэхүү тоног төхөөрөмж нь манай цэргийн нисэх хүчний онгоцны буудлын хүчин чадлыг нэмэгдүүлж бүх төрлийн онгоцны засвар үйлчлэгийг хийх боломжтой болж байгаа юм аа. Ингээд өөрийн зүгээс болон нисэх хүчний бий бүрэлдэхүүнийхээ нэрийн өмнөөс баярласнаа илэрхийлье. Оросын холбооны улсын батлан хамгаалах яамны сайд энхүү 10 жилийн дараа Монгол улсад аль биесний айлчлал хийж буй бөгөөд өмнө нь 2008 онд Оросын холбооны улсын батлан хамгаалахын сайд Анатолий Сердюков айлчилж байжээ.